Би хэн өсөж бүтгэлсэн ширээний хадсэлсэн үг бүхэн түүхийж чиний тухай бодов хайрын дуу болж шиглэн Урдуусан хаваа сургуулийн хаалыг хааж уян болсон дуугаа ангиаран дуусан бигэнэ түшин далгунга мартацгааж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үдлээ. Он цагийг хамт туулсан ангийн охидууд Он хамт үлээсэн ангийн өвгүүд Байсан үеийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа Он цагийг хамт туулсан ангийн охидууд орон зай хамт тэлээсэн ангийн хөвгүүд Угтаж байсан үеийн найзууд минь насан туршдаа нэг ангийнхаа. Сайн байцгаана уу? Оюун байна уу? Сайн байна. Бол байна. Ангийнхандаа баярын мэнд хүргэе. Бүгдээрэнд нь 15 жилийн баярын мэнд хүргэе. Бичиг багшдаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаагаарай. За, бид гурав тэгээд мэнд хүргэе. За, хамт байж чадаагүй уучлаарай. Дараагийн уулзалтанд хамтдаа байцгаана. Дараа сайхан уулзцгаая. Баярлалаа. За, сайн байцгаана уу бүгдээрээ. За, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, намайг Сумья гэдэг. Америкийн нэгдсэн улсаас мэндчилгээ илгээж байна. За, энэ ирээд 2 жил болж байгаа. Нөхөр хоёр хүүхдийн хамт амьдардаг. Нөхөр маань IT инженер, мэргэжлээрээ ажилладаг. Хоёр хүүхдийн маань хувьд болохоор том нь 9 настай, бага нь 7 настай байгаа. За, тэгээд 18 19 жилийн өмнө Оюунцэцэг багш дээр 2-оос 4 дугаар анги хүртлээ сурч байсан. Тэгээд Одмоогийнхоо санаачилгаар видео мэндчилгээ хийж байна. Видео мэндчилгээ хийхэд сандардгийн байна, санаа зовдгийн байна. Гэхдээ яг сонин байх болов уу гэж бодоод зориглоод хийлээ. За, тэгээ бүгдээрэнд нь дахин баярын мэндийг хүргэе. Магадгүй 20 25 30 жилийн ойгоо хийх юм бол тэр үед очиж бөөнөрөө цуглах байх аа гэж бодож байна. Тэгээд энэ үеийг гайхалтай мартагдашгүй өнгөрүүлээрэй. Баяртай цаа. Сайн уу, ангийнхан, сайн байна уу, багшаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг болон мөн 15 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Тэгээ би Отгонтуяа байна. Одоогоор би Солонгос улсад суралцаад амьдарч байгаа. Тэгээд энэ өдөр хэдий хамт байж чадаагүй ч гэсэн видеогоор мэндчилж байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ үеийг та бүхэн сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд хамгийн сайн сайхан бүхнийг та бүхэндээ мөн багшдаа эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та бүхэн үеийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За, сайн байцгаана уу. Ангийнхандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бас Бямча багшдаа 15 жилийн баярын мэндийг хүргэе. За, ингээд Турк улсад миний бие төмөрч өдөр Турк улсад гэр бүлийн хамт ажиллаж амьдарч байна. За, ингээд Монголд байсан бол та бүхэнтэйгээ бас сайхан нэг өдрийг хөгжилтэй сайхан өнгөрөөх байлаа. За, та бүхэн минь сайхан баярлаарай. За, тэгээд нэг хөгжилтэй зүйл санаанд орсон байна. Анх шилжиж орж ирээд манай ангийнхан надаас орос хэл мэдэх үү гэж асууж байсан. Би нэг би мэднэ гэл. Нэг том дуугарсан. Яг эсэм дээр орос хэлний багш орж ирээд орос хэлний хичээл байсан чинь аа үсгэчгүй байсан. Тэр маань одоо бодохоор бас инээдтэй хөгжилтэй юм шиг санагддаг. За та бүхэн маань энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Та бүхэнд баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу ангийнхаа Од маань бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Английн Лондон хотоос мэндчилж байна. Ингээд өнөөдөр 15 жилийн ойгоо тэмдэглээд уулзаж байгаа ангийнхандаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. Монголд байсан бол аль хэдийн очих байлаа. Мөн багшдаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Би Содоо байна, Содчоглон. Ангийн багш Бямбажав багш танд мэнд болон ангийн андуудад мэнд хүргэе. Би Австри улсын Вен хотод цахилгаан техникийн мэргэжлээр сурч байгаа. Би сургуулийн гадаа завсарлагаанаар байж байна. Тэгээд нэг хөгжилтэй юм ярихаар санаанд орлоо. Баттөрийн гүйлчиг аврагыг ганцаараа болонгож ихснийг гэнэт саналаа. Тэгээд над нэг аймар зодуулж ирснийг тэрийг бодохлоор надад аймар дурсамжтай байдаг юм. Тэгээд та нар энэ өрөөдөө сайхан баярлацгаарай. Бод авцгаарай. Би цуг байсан бас цуг гоё баярлах байсан байх. За тэгээд бүгдээрэнд мэнд дамжуулъя. Сайн байцгаана уу ангийнхаа бүгдээрэнд нь 15 жилийн баярын мэнд хүргэе. Оюунжан байна. Өнөөдөр ч гэсэндээ цугласан та бүхэнд бүгдээрэнд нь 15 жилийн баярын мэнд хүргээд бас багшдаа бас хайртай шүү. Энэ уулзалтыг бас зохион байгуулсан ангийнхандаа энд тэндээс бас цаг заваа гаргаад ирсэн байгаа бүхий л ангийнхаа найзууддаа баярын мэнд хүргэе бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бас гадаадад сурч ажиллаж байгаа найзууд нь ч гэсэндээ сэтгэлээрээ бас мэндчилгээ дэвшүүлж байна. Бид бүхний мэндчилгээг хүлээн аваарай.